Сайн байцгаана үзэгчдээ. Алтан Аргамж нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар төрийн болон дипломат ёслол гэсэн сэдвийг сонгож байна. За, ёслол бол төрийн бодлого гадаад харилцааны салшгүй уялдаатай нэг хэсэг нь байдаг. Орчин үеийн техник технологийн хөгжлөө дагаад төрийн болоо дипломат ёслолын бас ач холбогдол цар хүрээн өргөжин тэлж байна. За, энэ сэдвээр ярилцахаар бид онц бөгөөд бүр ирэхт элчин бат жаргалыг ураад байна. Бидний урилгыг хүлээн авсан танд баярлалаа. За, их баярлалаа. Та бүхэн Алтан Аргамж нэвтрүүлэгт оруулж байгаад. За, ёслол гэж ер нь юу юм? Ач холбогдол нь юу юм? Хизэнээс ихтэй юм бэ гэдгээс ярилцлага эхлүүлээ. Ёслол гэдэг ер нь овгийн байгууллаас би үүсэлтэй гэж боддог. Яг бол бид төрт ёс гэж яриад байгаа юм. Ер нь бол ёс байж хийж, ёс нь төрийн үйл ажиллагаа болж хөгжсөн гэж ойлгогддог. Гэхдээ зэрэг тогтсон ёс заншил явсаар байгаад ёслол төрийн нэг элемент болж хөгжсөн байна. Үйл ажиллагааны элемент болж. Тэгэхээр ёслол гэдэг бол одоо өнөөдрийн бидний ойлгож байгаагаар ёслол гэдэг бол төрийн бодлогыг хэрэгжүүлэх зэмсэг. Тэгэхээр төр ямар бодлого барьж ийн тэр бодлогыг яаж иргэдэд хүргэх вэ? Яаж олон түмэнд нөлөөлөх вэ? Тэр бодлогоор дамжуулж, тэр ёслолын үйл ажиллагаар дамжуулж, төр ямар бодлого барьж байгаагаа хүргэх гэсэн арга юм. Тийм учраас төрийн бодлогын илэрхийлэх нэг зэвсэг нь гэж үздэг. Салшгүй нэг хэсэг нь. Салшгүй нэг хэсэг гэж үздэг. 1990-с 2000-аад оны ихэнх үед Монгол улс шинжилэлтийн замд орж тийм ээ өөр тогтолцоонд шилжсэн. Энэ үед бусад одоо бодлогоо дагаад ёслолыг бас шинжлэх уламжлалтаараа тулгуурлаад орчин үеийнхээ одоо бодлого зохицуулж одоо гаргах амаргүй юм ажил тулгарсан баг тийм ээ. Үүнд бас таныг хувь нэмэр оруулсан хүмүүсийн нэг гэдэг. Тэгэхээр уламжлалыг орчин үетэй хослуулахад ер нь бэрхшээл тулгарч байв та бүгдийн хувьд. За 1990-ад он гэж манай төрт ёсны манай нийгмийн хөгжлийн нэг үе шинэ үе эхэлсэн л дээ. Тэгэхээр энд хуучин явж байсан баримталж байсан ёслолын үйл ажиллагааг шинэчлэх өнөөгийн тухайн үеийн төрийн бодлогодоо нийцүүлж тэрнийг илэрхийлэх яаж илэрхийлэх гэдгийг бодож олох хэрэгтэй болсон үе. Тэр үе бол зөвхөн ёслолын хувьд биш угаасаа төр барьдаг төрийн эрх мэдлийг атгаж байдаг төрийн үйл ажиллагаа хэрэгжүүлж байдаг түшээд маань шинжлэгдэж орж ирсэн. Ерөөс. Тэгэхээр энэ төрийн бүхэл бүтэн бүтэц шинжлэгдсэн гэсэн үг байсан. Тэгээ энэ нь тохируулж төрийнхөө ёслолын үйл ажиллагааг зохицуулах нэн төвхтэй ажлыг эхэлсэн. Тэр үед 10 гаруй жил энэ ажлыг одоо эхэлж явахад нэлээд тийм төвхтэй, бэрхшээлтэй үе бол олон тохиолдож байсан. Тухайлбал та нэг бэрхшээлтэй үеийг тодруулж яриач. За жишээлбэл зүгээр би хамгийн амраас нь олон түмэнд мэдэгдэхээс нь хэлье л да. Улсын баяр наадам 7 сарын 11-нд болдог. Тэгэхээр 6 сарын сүүлчээр ээлжид сонгуул болдог. Манай төрийн тогтолцоо одоо хэн ирэх вэ гэдэг бодлогоо шинжлэхийн тулд. Тэгэхээр 1996 он гэхэд жишээлбэл хуучин эрх барьж байсан Монгол ардын хойсгалт нам ялагдал, сонгуульд ялагдал үлээгээд ардчилсан хүчнийхэн төрийн эрх барих болсон. Тэгээд 6 сарын 27-8-наар болсон сонгуулийн дараа 7 сарын 11-нд наадам болоход тэр боловч наадмын бэлтгэл ажил хангагдаад бүх юм одоо зохион байгуулагдсан, урилга, зарлага, тарж баг зарчсан байх үед ингээд шинжлэхдээ эрэхтэй зэрэг за одоо шинээр сонгуул болсон төр барих шинэ хүчин орж ирлээ. Одоо бид нар яах ёстой юм бэ? Бид наадам үзнэ. Тэр нөгөө хүндтэй суудалд очсон гэдэг. Ийм асуудал гарсан. Тэгээд наадмын комиссар энэ асуудлыг ярьсан. Хамгийн гол нь бол ёслолын бидний саналыг яах вэ гэдэг дээр сонсож шийдэх болсон. Тэгээд би саналаа хэлсэн л дээ. За одоо бол энийг өөрчлөх боломжгүй.
Нэгдүгээр урилга зарлага тардсан байгаа. За энэ бол гол нь биш. Дахиад хийн гэвэл зардал мөнгө нь байдаг юм бол дахиад хийж болно. Гэхдээ төр барих одоо төрийн эрхийг барих сонгуульд ялсан болохоос чир тангараа өргөөгүй байгаа гişүүд тэр төрийн барьж байгаа эрх мэдлийг өнөөдөр авах эрх байхгүй. Тангараа өргөсний дараа бол энэ хүмүүс төрийн түшээд болно. Тангараа өргөөгүй байхдаа зөвхөн ялсан хүчин гэж байгаа болохоос эрх барьж байгаа хүчин биш гээд ингээд бид хуучнаар нь хуучин төрийнхөө эрх хэрэгчдийг одоо тэр төрийн хүндтэй байранд нь одоо суулгаж наадам үзүүлж ирсэн. Тэрнээс болоод бол олон удаагийн утасны дуудлага авч заримд нь алан тална гэдэг зам хил хүртэл авчаалаа. Тэгэхээр ийм юмнууд бол их гардаг. Нарийн байх нь шүү дээ. Маш энэ тэгэхээр нөгөө эрх мэдэл гэдэг ёслол гэдэг ямар хуу ач холбогдолтой байна гэдэг бол энэ дээр жишээл эрх мэдлийнхээ юмыг гаргаж ирээд тэгээд ёслолдоо захирагдчих хэвээр. Ёсвол дээр нь байдаг. Угаасаа төрийн одоо хамгийн гол зарчим бол ёс зүй гэж. Тэгэхээр энэ ёс зүй ёсоо барьж явах хэрэгтэй. Төрийн ёслол, дипломат ёслол гэж хоёр ёслол байгаа. Зарим иргэдийн хувьд бол нэг мэт ойлгогддог. Тэгэхээр та ялгааг нь сайхан гаргаж өгөөч. Тэгэхээр төрийн ёслол гэдэг бол угаасаа нэгдвэл нэг юм. Төрийн бодлого гадаад дотоод хоёрыг гэж салбартай байдаг шүү дээ. Тэрнтэй адилхан төрийн ёслол, үндэсний ёслол, төрийн дипломат ёслол гэдэг хоёр бол нэг л юмны хоёр тал өөрөө тэр бодлогыг илэрхийлэх хоёр хэлбэр байдаг. Тэгэхээр төрийн дипломат ёслол гэдэг бол угаасаа манайд 90-ад оны хүртэл одоо барьж явсан зарчим юу байсан гэхээр төрийн дипломат ёслол бол төрийнхөө ёслолын үйл ажиллагааг бариад зангидаад явж ирсэн. Тэр үед юу байсан гэхээр Монгол төрийн уламжлалыг нэг авч үздэггүй. Ерөөсөн гадаад олон улсын жишгийг дагас гээд явдаг ийм л ёс байсан. Тэр нь бол дипломат ёслол байсан. Тэгэхээр төрийн нийгмийн одоо бүтэц тогтолцоо өөрчлөлтөд хэрэгтэй зэрэг ялангуяа одоо манайх бол ардчлал, шинэчлэл, уламжлал сэргээж алдан шинжилгээг тогтооно гэдэг ингээд гэсэн мөхөр уламжлалт юмнууд их мартагдсан байсныг сэргээ тогтоох хэрэгтэй болсон. Тэгэхээр энэ үед төрийн ёслолын журмыг шинээр боловсруулах болсон. Ингээд төрийн ёслолын журмыг боловсруулах ажлын хэсэг гараад боловсруулалт хийгээд явж явцад ерөөсөн төрийн ёслол бол Монгол төрийн ёслол үндэсний ба дипломат гэсэн хоёр чиглэлтэй байх юм аа. Үндэсний ёслол нь Монгол төрийнхөө уламжлал, Монгол төрийнхөө дотоодын одоо ард иргэддээ хүргэдэг тэр төрийнхөө ёсыг, төрийнхөө бодлогыг хэрэгжүүлэх чиглэлээр барьж яв. Дипломат ёслол гэдэг нь бол дэлхийн сонгодог жишгийг дагсан. Тэгвэл Монгол шигтгээнүүдийг хийсэн. Ийм ёслол явуулъя гэсэн. Ийм хоёр чиглэлээр гарсан. Дипломат ёслол гэдэг нь бол ерөөсөө гадаад харилцааныхаа бодлогыг хэрэгжүүлж байгаа. Төрийн ёслол, үндэсний ёслол гэдэг нь ерөөсөө төрийнхөө бодлогыг нэгдсэн байдлаар хэрэгжүүлж байгаа. Ийм л хоёр хэлгээд. За төрийн ёслолтод жишээлбэл юу хамаарах вэ? Мэдээж цагаан сар, үндэсний баяр наадам, ерөнхийлөгчийн тангараг өргөх гэх мэт одоо зөндөл байх шиг байна тийм ээ. Тэгэхээр төрийн ёслолын журмыг боловсруулж явах явцад улсын их хурлын төрийн дотоод бодлогын байнгын хороо, гадаад бодлогын байнгын хороо хоёр хороо нийлээд энэ асуудлыг авч хэлэлцсэн юм. Тэгээд тэрэн дээр яригдж яхад ерөөсөн олон янзын санал гарч ирсэн. Энэ заавал хоёр ёслол байх шаардлагатай юм уу? Төрийн үндэсний их гээд төрд нэг байж идэг. Дипломат гээд гадаад ямар нэг байж идэг. Энэ заавал хоёр хүнийг салинжуулж хоёр албыг дэжиж явах ямар шаардлагатай юм. Одоо тэр ойлголтын зөрүүгээс болоод олон янзын санал гарч ирсэн л дээ. Тэгэхээр энд хамгийн гол одоо хаглах шийдвэр нь одоо санал яаж гарч ирсэн гэхээр ерөөсөө төрийн ёслол гэдэг бол нэг юм аа. Дипломат ёслол гэдэг бол яг хэрэг дээрийн төрийн ёслолын үндэсний ёслолынхаа нэг эдис нь байгаа юм. Тийм учраас төрийн ёслолын алба гэдэг бол байх ёстой.
Энэ алба бол бүх юугаан нийтэн зангидаад явах ёстой юм гэсэн саналыг одоо энэ гомсрон сайд тэр үед байсан. Гомсрон сайд нэг иймэрхүү санал хэлж энэ зарчмыг ер нь хагалсан. Тэгэхээр энэ хоёр байгаагийн гол утга нь юу байсан гэхтэй зэрэгэл тэр үндэснийхээ ямиг нэлийн дээш нь гаргаж уламжлалан гаргаад тавих. Төрийн түвшээдэг энэ үндэснийхээ уламжлал руу нэлээд сайн хандуулж өгөх, ард түмэндээ илүү ойр болгох гэсэн энэ санаа байсан. Тэгэхээр төрийн ёслолд үндэсний ёслолд юу орох вэ гэхээр за ерөнхийлөгч тангар гөрөх энэ дипломат ёслол мөн үү? Биш. Энэ бол Монгол төрийн тэргүүнээ залдаг, сонгодог энэ ёслол, энэ бол үндэсний ёслол. Одоо бид 2006 онд ямар ёслол үлдэж тэрийг гаргаж ирсэн гэдгээс эхлэв. За дараа нь үндэсний их баяр наадам байна. За цагаан саргаа түрүү хэллээ. За тэгэл энэ сонгуулийн энэ дипломат ёслол байх. Дипломатд хамаарах. Парламент энэ бол хууль тогтоох төрийн эрх барих байгууллагын сонгож байгаа. Тэр нь тангар хөрөх ёслууд. Жишээлбэл төрийн тамга шилжих ёслол. Дипломат ёслол ямар холбогдол байх. Тэгэхээр үнэхээр үндэсний ёслол гэдэг бол байх ёстой юм гэж. Энэ бол үндэснийхээ имийг өдр хийгээд байна. А дипломат гэдэг бол гадаад харилцаатай холбоотой, гадаадын зочин төлөөлөгчдийг хүлээж авах, гадаадын элчин сайдыг итгэмж ухаачиг бариулах, Монгол улсад сууж байгаа гадаадын дипломат төлөөлөгчдтэй ажиллах, гадаад харилцааныхаа чиглэлийн бодлогыг хэрэгжүүлэх холбогдсон үйл ажиллагааг л зохицуулж явах үйл ажиллагаа бол дипломат ёслол байна. Тэгэхээр энэ хоёр бол үнэхээр хоёр ялгаатай. Жишээлбэл төрийн нэг том түвшээ нас орчлаа гэхэд тэрийг гадаад явны дипломат ёслол тэр зохицуулаад явах үгүй шүү дээ. Тэр энэ хоёр бол үнэхээр хоёр өөр ингээд хэсэг тусдаа ялгаатай. А гэхдээ бол ёслол гэдэг утгаараа бол нэг л юм. Дипломат ёслол бол сая миний хэлдэг гадаадын дээд өндөр хэмжээний зочин төлөөлөгчдийг хүлээж авах асуудал. Монгол улсад суугаа гадаадын төрийн тэргүүний дипломат төлөөлөгчдийг тэргүүнүүдийг итгэмж ухаачиг бариулах, тэдэнтэй холбогдсон үйл ажиллагаа, дипломат төлөөлөгчийн газруудын үйл ажиллагааг Монгол улсад зохицуулж хэрэгжүүлэх, тэдний ашиг сонирхлыг Монгол улсын төрийн бодлогод уялдуул зохицуулах асуудал. Энэ хамгийн гол юмнууд явж байна. За тэгээд Монгол улсаа төлөөлсөн элчин сайд нараа гадаадд томилуулах. Томилохт нь тэнд болох ёслолын үйл ажиллагаа, итгэмж ухаачгийг бэлтгүүлэх гихтээс эхлээл тэгэл хувцас сунрын одоо зааж өгөх тэр ёсыг мэдүүлэх асуудал. Гадаад ажиллаж байгаа, ажиллагаа төлөөлж байгаа хүмүүс. Тэгээд олон улсын хурал чуулганыг зохион байгуулах асуудал. Гэх энэ хэсэг бол гадаад дипломат ёслолын салбар хамаарах хэсэг байна. Дотор нь жоохон детальчилж ярил бас зүгээр баг. Эндээс би одоо гадны улсаас Монгол улсад суухаар ирж байгаа одоо шинэ элчин сайд итгэмжлэх жуух бичгээ барих одоо ёслол үлддэг тийм ээ. Энэ ёслолыг яг хаанаас нь эхлээд хаанаа дуустдаг гэдгийг та нэлээ ингэ наривчлаад яриад өгөөч. Тэгэхээр элчин сайдыг хүлээж авах ёслол бол агриман гэж одоо тухайн тэр элчин сайдыг Монгол улсын төрийн тэргүүний дэргэд томилж байгаа элчин сайдыг томлие гэсэн хүсэлт гаргаж байгаа. Тухайн улсаас. Тэр нь агриман гэж асуу. Агриманд нь хариу өгнө. Тэр асуудлаас эхлээд тэр томилохын тулд одоо тэр хүний жишээлбэл ариун чимгийг томиллоо гэж бодоход ариун чимгийн тухай судалгаанууд их хэрэгтэй. Тэр хүнийг жишээлбэл одоо хүчний байгууллагуудаар мэдээлэл олон улсын хэмжээнд мэдээлэл авах, манайтай харилцаа ямар хандж байсан Монгол улсад хандж байсан хандлага тэгэхээр тэр хүний хувийн чанар одоо гэмтэрэгт холбогдож байсан үгүй юу гэдэг өдөө юмыг судалж байж тэр хүнд Монгол улсад ажиллах боломжтой юм байна гэдгийг хариу өгч байна. Энээс эхэлнэ. За тэгээд агриман авлаа. Агриман авсан он сараар нь тэр агриман авсан томилогдох элчин сайдыг дугаарлаад жагсаачих юм тийм ээ. Тэгээд эдгээр ирлээ. Ирэхтэн зэрэг агриман авсан нэгдүгээр дарааллыг харгалзсан. Хоёрдугаар Монгол улсад ирж байгаа өдрүүдийн
харгалзаад үзээд тэгээд хэдэнд итгэмж өгөөчгийг бариулах вэ гэдгийг саналаа жишээлбэл ерөнхийлөгчийн хамгийн газарт тавина. Тэрний өмнө дипломат ёслолын албаны дарга одоо ирэх Монгол улсын хил дээр тосч явна гэсэн хилийн пункт дээр. Өөрөөр хэлбэл нийслэлийн галт тэргээр ивэл галт тэргийн буудалд онгоцоор ирвэл нисэх буудалд угтаж яв, тосч яв. Энээс ёслол эхэлж байгаа. Угтаж явлаа. Дараа нь ёслолын дарга хүлээж авч уулзаж итгэмж өгөөчийг барих, гардуулах тэр журмаа танилцуулдаг. Тэр журмыг танилцуулаад итгэмж өгөөчгийн хувийг гадаад хэргийн сайдад гардуулах товыг хэлж өгдөг. Товыг мэдэгдэхтэй тэрийг нотоор мэдэгддэг. За ингээд товыг мэдэгчлээ, элчин сайд хурц ирлээ. Гадаад хэргийн сайдад итгэмж өгөөчгийн болоод төрөөчийн элчин сайдынхаа эгүүлэн дуудсан итгэмж өгөөчгийн хувийг гардуулж өгнө. Гадаад хэргийн сайдад. Гадаад хэргийн сайд тэрийг хүлээж авсны дараа ерөнхийлөгчтэйг тохиролцоод хамгийн газартай тохиролцоод за төдний өдөр төдөн цагт итгэмж өгөөчийг бариулна гэдэг товыг авна. Товыг авангууд гадаад явны ёслолын дипломат ёслолын газрын дарга нотоор та төдний өдрийн төдөн цагт итгэмж өгөөчийг барина гэдгийг хэлж өгнө. Ингээд төрийн итгэмж гардуулах ёслол болоход ерөнхийлөгчийн унаагаар гэж байна. Өөрөөр хэлбэл одоо тэрнийг төлөөлж төрийн унаагаар зочид буудалд нь буусан газар эсвэл элчин сайдын янаас нь очиж элчин сайдыг дагалдан явах бүрэлдэхүүнтэй аваад төрийн ордонд авчирна. Төрийн ордонд ирэхэд хүндэт харуул жагссан, хөгжим жагссан байна. Тэгээд хүндэт харуулын дарга рапорт өгөөд төрийн дуулал тоглоод эгшиглүүлээд хүндэт харуулын өмнөр явж хүндэтгэл үзүүлээд тэгээд төрийн ордонд орно. Төрийн ордонд ороод шууд итгэмж өгөөчийг барих гардуулах өргөөрөг амар. Тэнд өргөөнд ороод хоёр талаас одоо хаалга зэрэг хоёр талын хаалга зэрэг гоход ерөнхийлөгч болоод итгэмж өгөөчийг гардуулах элчин сайд хоёр зэрэг гарч ирж байрандаа зогсоод мэдлэхгүй тэгээ шууд ёслолын дарга тэр улсаас Монгол улсад суух тэр элчин сайд хөрөлдсөн нэрлээ итгэмж өгч бар гэдгийг мэдэгдэхэд элчин сайд үгөө хэлнэ. Үг бол хуучин одоо харилцааны байдлыг яасан тэгж ажиллана гэсэн дэлгэрэнгүй хэлдгээс одоо бол их товчхон болсон. Мэдлээд тухайн ерөнхийлөгчөөсөн хэн даалгавраар томилогдож ирснээ илтгэхэд таны дэргэд ажиллана. Энийг биелүүлэхэд танай зүгээс ийм дэмжлэг тусаад ажиллана гэж итгэж байна гэсэн утгатай үг хэлээд тэгсний дараагаар төрийн ёслолын дарга нөгөө элчин сайдыг дагуулж яваад ерөнхийлөгчд итгэмж өгөөчийг гардуул. Итгэмж өгөөчгөө хоёр гардаж гурав алхмын зайтай гэдэг юм аа. Тэгээд ингэ хоёр гардаж жаахан хийгээд итгэмж өгөөчийг гардуулаад эргэж явахгүй ухарч өөрөлд бөксө нуруугаа харуулахгүй ухарч алхаад байрандаа очиж зогсно. Тэгтээ зэрэг ерөнхийлөгч баяр хүргээд тэгээд гар барьж мэдлээд тэгээд дагалдж байгаа хүмүүсээ танилцуулаад ерөнхийлөгч хамгийн газрын гадаад хэргийн сайд хүмүүсээ танилцуулчаад тусгай товч ёслолын ярилцлаганд орох өрөөрөө өрдөг. Ингээд ерөнхий албан ёсны ёслол дуусаад тэр ярилцлага яриа дууссаны дараа гарч ирд бүгдээ зураг авахулдаг. Оролцсон хүмүүс. Тэгээд ёслолын дипломат ёслолын дарга элчин сайдыг буцааж буудалд нэмүү өргөнд нь хүргэж өгснөөр итгэмж өгөөчийг ярилцлал дуусдаг. Одоо сонин байж магадгүйгээд тохиолдол байдаг л да. Жишээлбэл би 70-аад оны дундуур итгэмж өгөөчийг бариулж байхад Африкийн нэг элчин сайд яг нөгөө Улаанбаатар зочдолд ихэдээс Улаанбаатар буудалд очиод нөгөө за ингээд одоо ерөнхийлөгчд итгэмж өгөөчгээ барихаар
гардуулахаар ингээд явъя. Та итгэмж хуучгаа авсан уу? Тэгээд авсан бүхий бэлэн таны заасан ёсоор одоо тэр үргийг биелүүлэх бэлэн байна гэд ингээд гарцгаас нэг 2 ажилтан дагаж явсан. Тэгээд яваад очиод шууд итгэмж хуучгаа гардуулах нөгөө ёслоо үйлдээд үгээ хэлчихэд хартлаасаа нөгөө хүнээс ингээд жуухаа авах гэдэг ингэсэн нөгөө хүн байдгүй. Яасан гэсэн чинь нөгөө хүн аваагүй мартцсан. Дагаж явсан ажилтан буудалдаа мартсан байна. Тэгээд яах вэ гэдэг асуудал гарч ирсэн. Тэгээд тэрнээс ч одоо буцаад явалтай биш. Болохгүй. Тэгэхээр нь ерөнхийлөгч рүү нэг ингээд одоо мэдээлэл ингээд зүүн байна гэсэн чинь тэгвэл нэг одоо юм орлохын барил гэж байгаа. Тэгэл шууд нөгөө хэлэх үгийн цаасыг аваачиж бариулаад тэгээд буцаад барилны ингэж ёсол үлдэж байх жишээтэй. Тэгэхээр энд бол тэр яг тэр ёслол дээр очиод мартчихжээ гэвэл их одоо харилцаанд их хачин юу гарч ирж шүү. Тэгэхээр л одоо тэрнээс гарах гарцыг олоход одоо жинхэнэ ёслолын хүний ёслолын албаны хүний дээр л одоо овсгоо гэх юм уу тий. Нэг ийм юмнууд л шаардлагатай байдаг. Тэгэхээр энд бол тэрнээс болоод ямар ч байдал бас үүсч болох талтай шүү дээ ер нь тэгээд. Харилцаанд маш чухал элемент болж ирнэ. Тэгээд тэр чинь нэгдүгээр тэр хоёрдугаарт бол одоо ёслолын дарга хүн тэр юуг нь бэлтгүүлээгүй байна гэдэг л бас хариуцлага буун шүү дээ. Ийм юм байдаг л да. Тэгээд тэнд очиод нөгөө ярилцлага болно шүү дээ. Одоо тусгай ярилцлага болсон. Энд ихт сууж ирсэн манай ажлын шилжин сайд ярилцлаганд ороод тэрний өмнө балбын ер хаан манайд аялцсны дараа 2 жилийн дараа тэр итгэмж хуучгаа барьсан байна. Тэгээ ярьж исэн чинь өөрөө англи хэл хэдэн үг мэддэг баг зэрэг гадралдаг. Англи хэлний орчуулагч нь орчуулж байсан хүн орчуулаад байсан гэсэн чинь нэг морь гэсэн үг гараад ирсэн гэж. Тэгээд энэ морь юу гэсэн юм бол гэж бодоод ажлын өшгөө хүлээгээ суугаад исэн чинь орчуулагч морь гэсэн үг ерөөс хэлсэн морины холбогдолтой. Тэгээ гарч явж хаад морины тухай нэг юм хэлсэн чи яасан гэсэн чинь үгүй харин тийм ээ би тэрийг сайн ойлгоогүй юм гэж. Тэгсэн чинь балбын ванг манайд айлчлахт нь морь бэлгэлсэн байсан. Тэр морийн одоо хаана байгаа вэ? Бэлгийн асуухт нь манай элчин сайд юу ч хариулж чадаагүй. Ийм юмнууд бол янз бүрийн хэлний бэрхшээл бас хэлний бэрхшээл янз бүрийн юмнууд бол гарна л да. Тэгээ тэр тухайн үед л нөгөө гаргалгаагаа олж явах шаардлагатай болж байна. За жишээ нь гадны улсын төрийн тэргүүн Монгол улсад айлчлахад онгоцны буудалд буухаас эхлээл ёслол явж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхэд тэр төрийн тэргүүний одоо цуваг явуулахын тулд зам хаадаг. Энэ дээр иргэд зарим иргэд бол нэлээд бухимдалтай ханддаг л да замын төвчрөл үүсгэлээ гээд энэ өөрөө цаанаа олон улсын эрх зүгээр зохицуулагдаж байгаа одоо тийм ёслолын нэг бас элемент байх гэж ойлгож байна зөө. Тэгээ ер нь утгах ёслол бол хамгийн чухал ёслолын нэг хэлбэр байдаг. Тэр одоо манай монголчууд ярьдаг штеп. Хувцаар нь угтаж, ухаанаар нь үздэг гэж. Тэгэхээр тэр угтаж авахд одоо ардын элчгэн өндөр гардаг гэдэг энэ ноён намайг яаж угтнуу тэр янзаар хариу барина гэж. Тэр шиг л одоо юм байгаа юм да. Ер нь тэр угтах ёслол их чухал байдаг. Тэгэхээр угтах ёслол хуучин бол их нүсэр байсан манай. Тэр ёслол угтахаар явхад бол жишээлбэл төрийн тэргүүн ирлээ гэхэд манай төрийн тэргүүн явна. Төрийн тэргүү явбал ерөнхий сайдаас эхлээд сайдын зөвлөлийн дараагаас эхлээд бүх сайд нар одоо бараг тийшээ цовдог. Тэгээд нэг урт цуваа угтах гээд явхдаа нэг урт цуваа буцаад ирэхэд нэг урт цуваа. Тэгээ хөдөлмөрчдийн чинь энэ инх тайвны гүүрнээс эхлээд нааш нь ингээ хотын гудамжаар жагсаачдаг байсан. Тэгээд онгоцны буудалдаар нэг хэдэн автобусаар хөдөлмөрчдийг аваад зогсооч. Тэгээ нөгөө тэнгэр цагаагаараас болоод онгоцон нэрх саатан тодорхой хугацаагаар тэгэл нөгөө хөдөлмөрчдийн чирэгдэл бол маш их байдаг гэсэн. Тэгэхээр энэ чирэгдлийг арилгахын тулд 97-8 оноос
Шин журмаараа өөрчлөсөн. Шин журмаараа өөрчлөөд зохиолын талбайд угтдаг. Энэ ёслолыг хийсэн. Тэр нь бол хэд хэдэн талын ач холбогдолтой болсон. Нэгдүгээр хөрөнгө зардлын хувьд гарах чирэгдэл зардлын хувьд, хоёрдугаар хөдөлмөр орчдыг бас чирэгдүүлэх. Тэр олон хүний ажил тэр хооронд чинь ер нь их үл чирэгдэлтэй байдаг гэсэн. Энийг болиулахын тулд тэгээд энд юусэн ёслон цомхтоход угтах хүмүүсийг ёслолд орж хүмүүсийг цөөлөөд зөвхөн холбогдолтой тэр ирж байгаа зочны айлчлалд оролцож байгаа бүрэлдэхүүнд нь тохирсон нэг албан ёсны хэлэлцээнд оролцох тэр бүрэлдэхүүнийг энэ угтах ёслолд оролцуулдаг гэсэн. Тэрнээс тэр бүхэл дарга хэрэгэмтэй хүмүүс явхаа байлаад ийм байдалд ороод тэр цонхон болгож өгсөн. Энэ ёслол бол нэлээд их зэгцтэй цонхон болсон. Гэхдээ энэ бол ерөнхийдөө олон улсын жишгт нийцсэн ийм ёслол гэдэг. Зүгээр энд бол манай үндэсний юм болоо жаахан дутагдaltaй тал. Үндэсний агуулга жаахан дутагдж байгаа тал бий. Тэр жишээлбэл манай ерөнхийлөгчийг 92 онд байх Солонгост анх айлчлахад нь онгоцны шатны хоёр талд нөгөө гал асаагаад утаа май тавиад тэрний дундор буулгаж байсан гэж. Шилбэл тэр бол манай ёслол байж болдог. Шилбэл гадны зочин гадаас ирж байгаа зочин төлөөлөгчийг ариутгаж элдв муу юмыг ариутгаж цэвэр ариун санаатайгаар оруулахын тулд утаан дундор гал дундор явуулдаг байсан шилбэл. Тиймэрхүү элементүүд жишээлбэл ягаад байж болохгүй гэж бодогддог тал бий. Гадны улсын ерөнхийлөгч, ерөнхий сайд, за тэгээд парламентын дарга, парламентын гишүүн айлчлахад онгоцны буудлын дээр угтаж авдаг штэ тий. Тэнд жишээ нь зарим улс орнуудыг харахад гадаад хэргийн сайд ирж ивэл гадаад хэргийн сайд нь угтаад байх шиг харагддیں۔ Ер нь яг тэр зиндааны хүн нь угтаж байна уу эсвэл гадаад хэргийн сайд тэгээд ёслолын албаны дарга нар нь угтаад байна уу? Ер нь янз л да. Жижиг гэж хэлж болох орнууд бол ер нь зиндаандаа угтаж байгаа даа. Хөгжингүй томхон орнууд тэгээд энэ дипломатын олон улсын харилцаанд төлхөө ордог уламжлалтай болсон улсууд бол ер нь гадаад хэргийн сайд дээд түвшний айлчил гэж дээд түвшин гэдэг чинь ерөнхийлөгч, ерөнхий сайд хоёрыг л ер нь хэлээд байгаа юм шүү дээ. Дээд түвшин гэж. За манайд бол парламентын дарга оруулчихад байгаа. Зарим газар бол парламентын дарга бол тэр дээд түвшинд ордог, өндөр түвшинд ордог. Дээд түвшин, өндөр түвшин гэж хоёр янзын ялгаатай байдаг. Тэгэхээр дээд түвшний айлчил болоход дийлэн хорнууд бол энэ гадаад хэргийн сайд ёслолын албаныхантайгаа угтчих. Энэ бол бас хүндэтгэлээ илэрхийлж байгаа. Нөгөө талаас нисэх онгоцныхон буудалтай юм уу, гал тэрнийхээ буудалаар ёслол угтах ёслолоо үйлддэг орнууд бол тэнд нь очиж ерөнхийлөгч ирж ивэл ерөнхийлөгч нь очих нь очиж угтдаг. Тэгэхээр хаана угтах, хэн угтах вэ гэдэг бол бас уялдаатай зохицуулагддаг асуудал байна. Манайх бол ерөөсөн ерөнхий сайд ерөнхийлөгч хоёрыг гадаад хэргийн сайд угтдаг болсон. Тэгээ гадаад хэргийн сайд угтж байна гэдэг бол гадаад харилцааныхаа хувьд төрийн тэргүүний дараа чин зэнда гэж үздэг. Ерөөс. Тийм учраас төрийн тэргүүний төлөөлөгч угтлаа гэж ингэж үздэг. Гадаад бодлогоо барьж байгаа, эрхэлж байгаа институцийн хувьд бол ерөөсөө ерөнхий төрийн тэргүүн гадаад хэргийн сайд хоёр шүү дээ. Тэгээ ерөнхий сайд байна. Энэ гурван асуудлыг шийддэг учраас эрхлэх хэмжээнд юм. За зарим улс орнууд бас гадны төрийн тэргүүн ирэхэд агаарт угтаж авч байна л да. Тийм. Армийн нисэх онгоцууд нисгээд хөөргөөд тийм ээ. Энэ нь өөрөө юу илэрхийлдэг юм? Тэгээ ер нь альва айлчлалыг хэрэгжүүлэхэд өөрчлөлт тохиролцоогүй юм өжрөөс байхгүй. Бүх юмыг бараг тийшээ хард суун гэдгийг хүртэл тохирдог хэлж урьдчилан ярь тохиролцдог. Тэгэхгүй бол янз бүрийн юу гарна. Алдаа оноо үл ойлголцох байдал гарна.
Тэгэхээр тэр хуучин бол ер нь хил дээрээ нисэх онгоцоор ирж байвал хил дээрээ онгоцоор хилээшээ тосч авдаг байсан. Одоо зарим орон бол дээд хүндэтгэл үзүүлэхэд дээд хэмжээнд дээд хүндэтгэл үзүүлэхэд тодорхой агаарын хил рүү н орж ирэхэд агаарын хилээсээ одоо сөнөгч онгоцоор жишээлбэл тосч авч. Аюулгүй байдлын манай улсын хил дотор аюулгүй байдлыг хангах ёстой бид нар гэж л үздэг. За сүүлийн үед ойрын үед бол манай тим юу ер нь болоогүй. Ер нь энэ Орос улсад бол тим юу байдаг. За том орнууд бол бас зарим онцолж үзэх зочноо тэгж өгдөж байгаа. Бид бол юу яаж ийсэн л да. Ким Ир Сенийг 88 онд галт тэргээр ирэхэд нь Алтан болдог дээр манай улс төрийн төвчөөний гишүүн өөрөөр намын тал тэр үед бол нам төрийг барьж ийсэн. Тэгэхээр тэр талаас хоёр дахь хүн хил дээр очиж галт тэргээр тусгай вагонтой очиж өгтөж авч ийсэн. Энэ үл бас нэлээд том хүндэтгэл байсан гэж үзэж болох. Манай талаас ч тэр гаднаас ч ирсэн айлч хэллийн үед протокол дээр маш их анхаарах маш олон зүйл байдаг наривчилсан. Жишээ нь одоо тухайн улсын төрийн далбааг хүндэтгэлгүй залсан ч гэдэг юм уу, тийм ээ? Тэгэхээр ийм тодорхой сургамж авмаар жишээнүүдээс та дурдаач. Жишээлбэл 1973 онд Чехословакийн нам төрийн төлөөлөгч гэж байсан тэр үед. Төлөөлөгч Густав Гуск гэж хүнийг альчлахад хэлцээний ширээнд тавьсан далбаа буруу харуулаад тавьсан байсан. Чехословакийн далбаа чинь тууш хоёр өнгөтэй ишнээсэн ийм гурвалжин цагаантай. Тэгэхээр тэрний хоёр өнгийн солио тавьчихаар нэг нь бол одоо өнөөгийн одоо 50 цагийн Чехословак буруу эргүүлээ тавьчихтай зэрэг дайны байдалтай Чехословак болдог. 2001 онд багуун ерөнхийлөгч энтэх балбад айлчлахад балбад айлчлаад очоод тэр бурхан багшийн хөлийн мөр гарсан одоо тэр ариун дагшин газар очих ёстой байсан. Тэнд ерөөсөө явах замын бол буудлын ч гэсэн хэцүү байдаг учраас нисдэг дэргээр очих ёстой болсон. Тэгээд нисдэг дэргээр хоёрхан нисдэг дэргээр явах болоод айлчлалынхаа бүрэлдэхүүний хүмүүсийг цөөлөөд тэгээд эхнийх нь нэг 10-аад хүнийг нэг нисдэг дэргээр явуулаад дараачих нь нисдэг дэргээр балбын ван хатантай манай ерөнхийлөгч гэргийтэй ёслол хамгаалтын хоёр талаас хоёр хүн ингээд нэг 8 хүн яваад очоод буулсан чинь манай далбаг соёмбын доош наруулаад манд болсон байсан. Тэгээд буунгуудаа л ерөөсөө тэр хараад ерөнхийлөгчийг та хүлээж байгаараа гिचгээ тэгээд гүйж очиж далбаагаан зөв мандуулж өгч тэр одоо ёслол газар аваачиж явах жишээ. Тэгэхээр энд бол нөгөө далбаг одоо манай соёмбын галан доош харсан бахаар бид юу ойлгох вэ? Тэгээд бид нэг үл хүндэтгэж юм л гэж ойлгодсон шүү дээ. За бид тэхгүй юм ихэд бас тэгэл тэгж бодох, тэгж бичих. Ийм нөхцөлд айлын тал одоо уучлахгүй уу? Гойн тэрийг гойн. Тим тохиолдол бол ер нь гардаг л да. Тэгээд энэ далбаатай холбоотой бол ер нь их олон тохиолдолд далбаанаас болоод далбаагаа хамгаалах, далбаа яагаад тийм их хүндэтгэлтэй байгаад идэм гэхээр төрийн бэлэгдэл, сүлд далбаа, төрийн дуулал тийм ээ. Гэх энэ бэлэгдлүүд бол тусгаар тогтнолын тухайн улсын тусгаар тогтнол бүрэн эрхт байдлын бэлэг тэмдэг болж байдаг. Тийм учраас энэнд хэмжих ханддаг. Төрийн түшээ хүн дипломат ёслол заавал барих ёстой юу үгүй юу гэдэг бас нэг асуудал байдаг. Энд бол зайлшгүй шаардлагатай. Ёс барин дипломат ёслолыг мэднэ гэдэг чи юутай холбоотой юм гэхээр үгүйдээ би өөрөө хаана байх ёстой.
Би хаана бие яаж авчих ёстой? Хинтээ яаж харилцах ёстой? Хинд юу хэлж болох вэ? Хинд юу хэлж болохгүй? Хэний өөдөөс яаж харах ёстой? Энэ бүхнийг үгүйдэл одоо хамгийн наазахын юмыг бол мэдчих ёстой байдаг. Тэгэхээр эн чинь хүмүүсийн хоорондын харилцааны маш энгийн юм шиг хэрнээсээ энэ цаанаа харилцаанд бас их нөлөөтэй зүйл байдаг. Тэгэхээр нөгөө усын новол ясын цаг, сохрын газар сохор яв, догломжийн газар доглом бай гэдэг. Энэ чинь бол нөгөө тухайн улсын зан заншлыг мэдж байж тэр үйл явдал, тэр үйл ажиллагаанд оролцохтой холбоотой. Тэгэхээр энэ заалшгүй мэдэх ёстой. Төрийн түвшээд яагаад энийг мэдэх ёстой гэхээр гадаад их явж байна. Айлчлаар явж байна, ажиллаар явж байна. Тухайн очих улсынхаа зан заншлыг мэддэг байх ёстой. Тэрний тулд явахынхаа өмнө судалгаа хийдэг. Зан заншлыг мэдэхгүйтэй холбоотой гарсан тийм тохиолдлууд хэр олон байдаг юм л та. Ер нь биш тэ. Манай жишээлбэл одоо бидэнд ёслолын ажил хийж яхад хамгийн түрүүнд бидэнд сонсгож байсан мэдээлэл юу байсан гэхээр Монголын нэг төлөөлөгчид гадаадд нэг оронд яваад очсон. Тэгэд их явдаггүй байж яваад очсон. Навч ус ингээд аяганд ус хийгээд навч тавиад өгсөн. Тэгэхээр манайхан усын угаад навчийг нийтсэн. Гэтэл навчаар нь усаар нь гараа угаагаад навчаар нь арчих ёстой. Энэ юутай холбоотой гэхээр нөгөө явж байгаа хүмүүс, ялангуяа дээд өндөр хэмжээний айлталд явж байгаа хүмүүст өөрчилж энэ ёслолын албадынхаар яриа хийлэгдэг. Тэдэнд зөвлөгөө өгүүлдэг байсан хуучин тэр уламжил одоо байхгүй болсон байна. Тэгэхээр энтэй их холбоотой юм. Тэгэхээр төрийн түвшээ болно гэдэг чинь иргэнийхэн зарим ирэхээс татгалзах хэрэгтэй гэдэг. Одоо би л төрийн түвшээ гэл бүх юм би дархалгдсан гэж үтгээд иж болдог байхгүй. Тэгэхээр энэ зааг ялгааг бол хэлж өгөх хэрэгтэй юм байна. Энд сургалт явах хэрэгтэй гэж боддог. Төрийн алба хашиж байгаа одоо хүмүүс зарим тохиолдолд Монгол улсад одоо суугаа элчин сайдын яамттай харилцахдаа бас алдаа дутагдал мэрсээр гаргадаг юм шиг байна лээ. Тэрнээс та бас сургамж болохоор жишээ хэлж өгөөч. За тэр бол юуны өмнө уулзахаас эхэлж байгаа юм. Жишээлбэл гадаад элчин сайдын яамны нэг хүн нэг нарийн бичгийн дарга тийм. Жишээлбэл төрийн нэг түвшээрээ уулзтаад тантай уулзмаар байна гэдэг. Тэгэхээр ямар асуудлаар яах гэж уулзах гэж байгааг нь асуухгүйгээр гадаадын хүн уулзах гэж байна гэж үлээгээд авчдаг. Тэгээд тэр нь ямар асуудал тавих гэж байгааг мэдэхгүй өөрт нь огт холбогдлого асуудал байж болно. Тэгэхээр нөгөө хүн чинь заа гэж болохгүй. Үгүй гэж болохгүй. Үгүй гэхээр юм мэддэггүй болно. Тийм ээ. Заа гэхээр бүх юм заагаа дараа нь өрөнд орох. Тэгэхээр энэ уулзалт зохион байгуулахаас хүртэл эхлэх хэрэгтэй юм байна. Тэр ёслолын албандаа л ханддаг. Ёслолынхаа албандаа ханддаг. Ёслолоор дамжуулж энэ уулзалтыг зохицуулдаг. За тэгэл одоо жишээлбэл юу гардаг л да. Би нэг тийм хүнтэй хоол идэх гэсэн юм аа гэж. Тэгэхээр энд хоёр янзын ялгаа гарах хэрэгтэй. Та төрийн түвшээ төрөө төлөөлж тэр хүнтэй хоол идэх гэж байгаа бол бид зохион байгуулж өгье. Албан ёсоор. Та хувь хүнийхэн хувьд яг ч бол та дуртай газраа хизээч хамаагүй тэр хүнтэйгээ хоолж болно. Тэгэхээр төрийн нэрээр үйл ажиллагаа явуулах гэж байна уу үгүй юу гэдгийг мэдэх хэрэгтэй. За нөгөө нэг их тодорхой жишээ Японы элчин сайдын яамд тэр жил 90 хэд онд нэг хөлийн авалт болсон. Тэр хөлийн авалтанд төр талаас засаг талаас хэн төлөөлж орох уу гэдгийг ёслолын албадууд бодлогын хувь зохицуулж идэг. Хэнийг оч болох гэж. Тэр бол аль ч улсад юм байж идэг. Энэ бол за тэн дээр хасагчлаа тэр хүн ирсэнгүй гэдгийг бол тэр тухайн улс бүгд л мэдж байгаа. Тэгээ энэ зохицуулалтыг манайхан нөгөө ёслолынхаа албаны үйл ажиллагааг хайхардаггүй. Үл ойшоодаг тэрний дээгүүр эдгээр бол ерөөсөө нэг хүнд хаалган хонгоолгож өгдөг нэг тэнд очиж зогс гэдэг гараараа нэг заадаг ийм л хүмүүс гэж боддог. Тийм биш. Тэднийхээ үгэнд ор тэр зохицуулалтанд ордог учраас
тэр хөлийн авалтан дээр засгийн газрын 7 сайд тийм улсын их хурлын 10-аад гишүүн жишээлбэл очиж байгаа. Тэгээд тэр элчин сайдын яамны ажилтан дараа нь юу гэж над хэлсэн мөхтэй зэрэг. За их баярлалаа. Ёслолын албаны зохицуулалтанд их баярлалаа. Танай засгийн газар хуралдаанаа манай хөлийн авалтан дээр хийчих боломжтой байлаа гэж. Энийг юу гэж ойлгох вэ? Өгөөдсөн маягтай. Маш их өгөөдч тийм. Танайх ерөөсөө энэ та нарын үгэнд ордгүй юм байна штэ. Та нар ажил хийгээд ийм ихэд хэрэгтэй юм уу юм уу гэсэн л асуудал тавьж байгаа. Гадны нэг жишээ байсан аль улсын сайн санахгүй байна. Нэг ерөнхийлөгч очих ёсгүй хүлээн авалтандаа нэг очсон байсан тохиолдол байсан тийм ээ. Тийм байдаг. Тэр жишээ бол Белорусын элчин сайдын нэг дуртгалд байдаг л да. Хорватын ерөнхийлөгч Английн элчин сайдын яамд хүлээн авалтанд очсон. Тэр Хорватын ерөнхийлөгч ерөөсөн гадаад элчин сайдын яамд хөлийн авалтанд очдоггүй. Тийм зохицуулттай юм байна. Тэгээд тэнд яагаад очсон гэсэн асуудал гараад шуугаад ирэхтэй зэрэг. Тэр хөлийн авалт нь Английн хатан хааны ээж 100 нас хүрсэн. Тэр ойг тэмдэглэсэн. Тийм хөлийн авалт, хүндэтгэлийн хөлийн авалт байсан байна. Тэгэхээр юу гэхтэй зэрэг би Английн элчин сайдын яамд харилцааны асуудлаар яг би 100 настай тэр хатан хааны ээжийг хүндэтгэж тийм өндөр настай болоод ийм сайхан төрийн тэргүүн төрүүлсэн тэр ээжид би хүндэтгэл үзүүлсэн юм а гэж. Бас гаргалгаагаа олж хэлжлээ. Дипломат ёслолын бас чухал хэсэг бол хувцлалт байдаг шүү дээ тийм ээ. Тэгээ дипломат ёслолын үйл ажиллагаанд оролцоход өмсөх хувцас гэж. Тэгэхээр зүгээр төрийн түшээд өдрийн ажлын цагаар бол ажлынхаа албаныхаа хувцастай л байх. Албаны цагаар өдрийн ажлын цагаар болж байгаа үйл ажиллагаанд оролцоход бол тэр бол ихэвчлэн албан ажлын албаны арга хэмжээнүүд болдог учраас тэр хувцастайгаа орж болдог. Үлшийн арга хэмжээ одоо янз бүрийн том хүлээн авалтууд, дайлга, цайлга том хүлээн авалтууд байна. Бүр орон хүндэтгэлийн өндөр хэмжээний зоог байна. Тэгэхээр зоог, дайлга, цайлга гэж бүгд ялгаатай шүү дээ дотор. Тэгэхээр тэрэнд оролцохдоо өмсдөг хувцас гэж тусгай юмнууд байдаг л да. Тэгэхээр хамгийн гол юм юу ойлгох ёстой гэхдээ зэрэг 6 цагаас өмнө болж байгаа юм уу? За 7 цагаас өмнө болж байгаа арга хэмжээнүүд бол болж өгвөл тэр албаны талын хувцас өмсөд явж байна. Тэрнээс хойш эмэгтэйчүүд бол гоёлын бүр одоо урт хормойтой задгай дүүн гэртэй гоё чимэглэлийн зүүсэн одоо зарим нь бол энэ бэлитэй тохой өнгөрсөн богино чимгийн бэлитэй тэгээд ороолт одоо тогтчихсон гэдэг тэр бол одоо хатагтай нарын хэрэгэлдэг ийм юмнууд одоо зөвшөөрөгдсөн олон улсын хэмжээнд зөвшөөрөгдсөн ийм хувцлалт болж байгаа. За манай элчин сайдны хувьд би нэг зүйлийг хэлье гэж боддог юм. Жишээлбэл манай элчин сайд нар одоо энэ 90-ад оноос хойш бүгдээрээ Монгол дээл өмсөх болж үндэсний хувцас гэдэг бол сайн. Гэхдээ өөртөө нэгдүгээр зохицохгүй. Хоёрдугаар тухайн улсад ямар өнгийг эрхэмлэдэг гэдэг дээр өнгийн их бодохгүй бол зарим улсад жишээлбэл одоо хамгийн таашаадгүй өнгөтэй хувцастай л өмссөн хүн очсон байгаа жишээлбэл харагдаж байдаг л да. Тэгэхээр хит хутга бол дэндүү бас одоо өнөө зэгт бас бид бол яг Монгол заншлаараа тэрнийг байж болно. Хит хутганы оронд агсархтай үсэн бүсэлж гээд явдаг. Ийм байж. Тэгэхээр аль болохоор тэр элчин сайд нар бол ер нь хувцсан бодохдоо нэгдүгээр энгийн тал руу хоёрдугаар тийм нэлээд эрхэмсэг талыг болгож хувцас өмсөх систем болов гэж боддгийн. Тэгээд энэ дээр манайхан очоод ер нь нэг элчин сайд нар зарим нь их одоо ёсорхуу хүн болоод бүр очоод ингээд толгоогоо удаалгаж. Юу гэдэг зэрэгс Монгол төрийн төшөө
төрийн тэргүүний илч төлөөлөгчд харийн төрийн тэргүүний өмнө толгой гудах ёсгүй гэж Монгол ёсонд байдаг. Даадын ёсон шиг. Мэхийж болно. Гудах гэдэг үл өөр. Гудааны гэдэг бол гашуудлын юм байна. Нөгөө мэхийж өгнө гэдээ бүр ингэж гудаач сарагдаж байгаа. Алихгүй хараа тэр хүн рүү жигсэн тэгээд хийсэн байх ёстой. Энэ дээр ёслолын алба сайн ажиллахад ёстой байна. Ёслолын алба бол энд юусоо тэр сургалт одоо явж байгаа хүмүүс зөвлөгөө авдаг байх ёстой. Нэг хоёрдугаарт ёслолынхын энэ уламжлалтай юм мэддэг байх ёстой. Тэгэхээр ёслолын хүнийг сонгож ажиллуулахдаа одоо нэг жишг байсан л да. Одоо ч юм ямар байгааг би сайн мэдэхгүй байна. Жаахан ер нь нөгөө бичиг баримт боловсруулахдаа жаахан таарахын хүмүүсээ нэг тийм бүвэх мөх ажилд гарын хөлийн үзүүрт зарагдаж байх ёстой хүмүүсээр ёслолын ажил тавиад идэг байсан. Тэгээд тэд нар нөгөө юм уншдаггүй. Өөрийгөө боловсруулалт хийдэг учраас их амархан хоцроод байдаг. Хөгжлөөс хоцорчдаг. Тийм болохоор ёслолын хүмүүсийг гарын үзүүрт зарагддаг хүмүүс гэж ойлгодог байхгүй. Тэгэхээр ёслолын хүн бол улс орныхон тухай, төрийн бодлогын тухай, ёс заншлийнхын тухай хамгийн сайн мэдээллийг гадныханд өгдөг хүмүүс. Тэнд ажиллах шүү дээ. Тийм болох шүү дээ. Төлөвшүүлэх шүү дээ. За бидний урилгыг хүлээн авч маш сонирхолтой яриа өрнүүлсэн зочин танд баярлалаа. За баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье. Үзэгчдээ Алтан Аргамж нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар бид төрийн болон дипломат ёслол гэсэн сэдвийг онцоллоо. Энэ сэдвээр онц бөгөөд бүр эрэхт элчин Бат Жаргалыг урьж оролцууллаа. Бидний нэвтрүүлэгтээ хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа.